Хүүе, та чи юу хийж байгаа? Хувцас өгч дээ. Өмсгч юм аа. Хоёр авдар хувцастай байж гэж юу? Тийм ээ. Цаа чин дөрөв чимдэн хувцастай өмсдгийг харсангүй юу? Хотын охин уу? Хотын охин гिचжээ. Тэр бит хоёр охин байв гэж. Яасан танд таалагдахгүй юм уу? Таалагдахгүй байна. Гэхдээ сэрэмж илүүдэхгүй. Юунаас сэрэмжлэн гэж? Хөдөө ирчихэж бүхэл бүтэн хувсны дэлгүүр нүүлгээд ирцэн. Айх бол араас нь гоо сайхны салаа орж ирчихэж. Тэгвэл тэгнэ л өстэй. Та бит хоёрт ямар хамаатай? Дүү минь. Энэ бол бидний дош. Хэрэв шаардлага гарвал бид гол ус нутаг орныхон төлөө дайтах болно. Дайм бол хоёр авдар сумтайгаараа таал ялагдсан шүү дээ. Чиний нэг авдар сумаар давхар буудна. Би лав дайнд оролцохгүй шүү. Та өөр очролоо. Надад угаасаа ном байхтал болно. Тэник